За, нэг би ийм бэлэг энэ жил нөхрийнхөө хүүд зориулж оёсон. Тэгээд энэ ерөнхийдөө ийм шатар тоглох дуртай учраас энийг авсан. За, бид нар энэ 2019 онд энэ Наполеон хааны нас барсан Сант Хелена аралд гэр бүлээр очисон байгаа. За, шатрын ноён зурсан энд хааяа хөзөр тоглодог. Энийг хийлээ. За, Ливерпулийн багийг дэмждэг учраас энийг хийсэн. Энэ Килиманжаро буланд авирсан учраас энийг оёсон. За, бас театрт stand up хийдэг учраас энийг оёсон байгаа. Тэгээд энэ болохоор төгөлдөр хуур тоглодог болохоор ингэж оёсон. Тэгээд энэ бэлгийг одоо нөхрийнхөө хүүд зориулж шинэ жилээр оёсон байгаа. Тэгээд энийг насан туршдаа гэртээ хэрэглэх байх гэж бодож байна.